신 코로나바이러스의 앞으로의 백신과 지금 출처가 아름다운데 단단히 사기 기준 어떤 허리만 어려우니 미국사례 허리남의 우드 자 미국사례 허리남의 우드의 아름다운 사기입니다. 특히 대표나 신 코로나바이러스의 아토스타 이렇게 더 못되는 끝에서 이루어지는 양이 이때 тогтсон ийм хүмүүс байсан. Ингээд дөрвөн хүнээс хомогийн А бүрэний H3N2 вирус, аденовирус, риновирус, инцидат вирус бол хостосны хүнээс эдэрч анш үүсгэсэн байгаа. За мэдээллийн их сурвалжийн асуудлыг бол үнэн зөв бодлоо байх цөөхөн найдвартай их сурвалжаас мэдээлэл авахгүй бол өчигдөр бид нэр ярьсан байгаа. Монгол улсын эрүүл мэндийн яам, бадар харилцааны яам их сурвалж болж байгаа. Гадаад хэлд бол одоо бас манай хэд мэдээллийн ер нь эрүүл бүтээрээ галтын мэдээлэл хойрон байгаа учраас таавал бас дүрдгүй үгийн гадаадаас одоо мэдээний их сурвалж, мэдээллийн их сурвалж үндсэн дөрвөн найдвартай их сурвалжийг нэрлэе. Үүнд нэгдүгээр нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага, хоёрдугаар нь Хятадын эрүүл мэндийн яам буюу эрүүл мэндийн хороо, гуравдугаар нь Хятадын өвчний хяналт сэргийлтийн клуб, дөрөвдүгээр нь Хятадын Санхуай. За Ананга Ховд аймаг сэжигтэй тохиолдол гэж яригдаад өгөөсгөгдсөн байгаа асуусан. Одоо бид тодорхойлохоор ажиллаж байгаа халуурсан, уушгины хатгалгаа туссан, хатгалгааны улмаас нас орсон тохиолдлуудыг одоо нэгтгэж, шалгаж ажиллаж байна. Халуурсан шүү. За, Гонконгоос ирсэн хоёр хүн байгаа. Өмнөгөө, за тэгээд болгон хинтий зэйн тохиолдлуудыг тодорхойлохоор ажиллаж байна. Тэгээд одоо холбогд сэрцгийг авсан шинжилгээний хариу гарсан тухай бүрдэн та бүхэнд мэдээл өгнө. За оншгор өчтөр Японы хадгуур өвчин судлын үндэсний хүрээлэнгээс ирсэн байгаа. Энэ хүрээлэн бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хамтын ажиллагааны төв байгаа. Ингээд оншгор бол хадгуур өвчин судлын үндэсний төвийн хамгийн давхар лабораторид шигдэгдэж ирсэн байгаа гэж та бүхэнд мэдээл. За, уушгины хатгалгааны тухай би та бүхэнд тоо байна дуудыг. 2019 оны жилийн эцээр уушгины хатгалгаа өвчнөөр эмнэлд төвлөж эмчлүүлсэн 78141 тохиолдол байсан байна. Уушгины хатгалгаа өвчний улмаас нас орсон 431 тохиолдол Монгол Улсын хэмжээнд байсан байна. За, бас одоо нэг ажиглаж байгаа нэг зүйл үндэсний бараг бүтээгдэхүүн маскны
эрэл өндөр байгаа зохион тогтмогшил үнийг хөрөнгө ажиглаж байгаа. Иргэд нөөцтэй хандлагатай байгаа. Ийм шаардлага байхгүй гэдэг нь нийслэлийн засгийн хамгийн газраас зах хурдтайны дүүр хэвийн ажиллаж байгаа. Бүтээгүүний нөөцөд үнийг хөрөнгө үүсгэх шаардлага байхгүй. Энэхүү мэдээлэл авахгүй байхыг анхааруулж байна гэсэн юм. За, Ухаан хотоос оюутнуудаа хэрэглэх асуудлыг бодъё. Гадаад харилцааны яам, аль болсоор хятадын гадаад харилцааны яам ном бичиг илгээж оюутнуудаа авах хүсэлтийг тавьсан байгаа. Нийтдээ хятадын засгийн захиргааны ийм хүсэлтийг 10 орон тавиад байгаа юм байна. Тэгэхээр хятад ард болсоор шийдрийг гаргахдаа эвэл мэдийн хүсэлтийг хийж аюулгүй байдлыг хангаж байгаа төвшөөрлөө өгөхөө илэрхийлсэн байгаа. Онц бидэнд эрүүл мэндийн байгууллагын хүсэн зөвлөлтөөр бидний байдал хангагдсан байна. За, маскны тухай өчлөөр бид нөгөөдөр бас ярилцсан гэж хурсан байгаа. Тэгэхээр маскны эрэлт бол өндөр байгаа. Хангалт нь эрэлттэй бол үүсэхгүй байна. А маскны хувьд бол үрт хэмжээ тухай, үнийн тухай асуудал байгаа. За, эхлээд үнийн тухай хэлье. Үнийн зохиомжтой үүрэгт үүсэх хандлагатай байна. Тийм учраас хэрвээ та бүхэн энэ талаар мэдээлэл гомдол байх юм бол өчтөр шудраг бүрсэлтэй хэрэглэгчид удаа газрын дарга тавга даргатай ярилцсан байгаа. Шудраг бүрсэлтэй хэрэглэгчид удаа газрын 1810-84 утсан тодорхой мэдээлэл гомдлыг өгөх боломжтой. За, мөн ийм холбооны 95552-01 тал утсан мэдээллийг өгөх боломжтой. За, маскны үед ийм хандан нийлүүлэх байгууллагууд эхний үедээ дунджаар 45-60 хоногийн нөөцийг бүрдүүлж ажиллаж байгаа юм байна. А коронавирусын халдварын гинти нөхцөл байдал үүсэнтэй холбоотойгоор энэ нөөц нь дутагдаж нийлүүлэлтэн дөрөв хэсэг эрэлтийг үүсгэж чадахгүй хүрж байгаа. А мөн ашиг хонжоо тайлх зарим хүмүүс эмийн сангуудаас өнөөр нь авах үзэгдэл байна. Тэгэхээр эмийн бол бид урагш ажиллана. За, тодорхой маск үйлдвэрлэл хотоодын ажилчны гжийн талаар үчигээр ярьсан байгаа. Хотоодоо маск үйлдвэрлэл заа мөнхийн гом мон хиймэ болсон үйлдвэрлэл байгаа. Мөнхийн тун бол хоногтой 42,000 хүчин чадлаар байна нэмэгдүүлж ажиллаж байгаа юм байна. Хоногтой 42,000 маск үйлдвэрлэл хүчин чадлаар болсон. Үнийг бас цаашдаа нэмэгдүүлж төлөвлөгдөв. А за, мон хиймэ бол 1-р сарын 31-ний өдрөөс өнөртөө 30,000 шиг маск үйлдвэрлэх ийм хүчин чадалтай байгаа байна. За, маскны импорт энэ одоо ийм хангалт хэлбэл байгууллагууд, эмийн сангууд, аж ахуй нэгжүүд бол маш олон тооны ийм байгууллагууд бол маскыг оруулж нөөцлөж ажилласан. Одоо энэ мордогдоод бас хомсд үүсэж байгаа. За, 50 улс өнөөдрийн байдлаар 50 ус энэ хангалт хэлбэл байгууллагууд 200,000 маскны нөөц. За, мөн Монс их төвөр гэсэн газруудад тодорхой хэмжээний маскны нөөц байгаа юм байна. Монс болсоо амхтын үйлдвэрлэлд улстай бүх салбартаа бас нэлээд том амхтыг хийсэн гэсэн ийм мэдээлэл байна. За, ингээд нэмж мэдээлэл эрүүл мэндийн яамны энгийн улс төмжийн газрын дарга Боинжаар. За, мөн Израилийн гайлын хяналтын асуудал хэрхэн явагдаж байгаа талаар нэмэлт мэдээллийг мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын улсын ах байцаагч Төмөрбатар нар өгнө. Тэгэхээр одоо
숫자가 약간 보이면 숫자가 숫자가 무슨 대시대에 배치해 다섯 개 대시대에 숫자가 해도 나와 정말 좋은 느낌으로 덕내기 열심히 되게 익숙해 있는 숫자를 얻으니 나한테 자체 자 자꾸 서로서 서로 나와서 자꾸 서로서 허가돼서 오늘 그렇게 더더욱 행복하게 살고자 이제 신예를 얻어서 부처가 지배해줄때 이게 되게 애착하다가 자 오늘 해석하고 있으니까 또 오동적 사신이 바이러 왔다가 눈태 왔다가 이제 하트 해석도 희스 배송 자 이제 해석도 잡아 도스터가 왔다가 기대를 얻어서 Монгол иргэдийн тоо бол бас нэмэгдэж байгаа. Тийм учраас бид нар энэ иргэдийн одоо яг хилийн бонд төрөх хандлт асууж хандлт судлаад эрчимжүүлэх хэм чиглэлээр иргэдийн ялтын ерөнхий газар хилийн ялтын байгууллага бүхэл байгууллагатайгаа хамтраад ингэж бол ажиллаж байна. За энэ хилийн бондууд дээр хэрвээ сэжигтэй тохиолдол орж ирэх юм бол тусаарлах хөрөний гишүүн байдлыг бол ингэж хангаж ажиллаж байгаа. За түрүү аймаг дээр илэрч байгаа уурсгийн хатгалаа өгснөөр өгснөө улмаас эмчилсэн эдсэн эхлэлтүүдийн татаа цогтлоор хийсэн учраас асуудал санаа хариулж байна. Цагийн байдлаар манай хэрэглэн таймс тогтмолтойж байгаа. А бид нар сүмэрлэгийн төрийн газар бас анх одрын хамгийн хатгалаг тодорхой шалтгаан тодорхойгүй шалтгаан тодорхой шалтгаан анх үндэсний сошиал мэдээлэл бол бэлгэрийн төмөр байгууллага хэрэглэн юм хатгалт үүсгэхийн тулд бусад үйлчлэл байгууллагууд мэдээлэл ухаа бид бол та сэргийлүүлж болон хадгалах үйлчлэл ажиллаж байгаа. Энэ талаас нь хэрэглэн байгууллагууд мэдээж байгаа. За үсэл байдлыг хүндрээ өвчлөл болон асфальтын тоо өсөлтөд тоосах үндэр байгуулсан нас бидний бас онцгой комиссийн шийдвэрээр үндэрлүүлсэн гэж байдаг хүнтэй ажиллаж байна. За хилийн бондод энэ дээр 454 байцагч байна. Үүний 110 байцагч нь манай ерөнхий байцагч байна. Тэгэхээр эдгээр бол маш их хэрчээтэй ажиллаж байна. За ер нь зөвхөн министрийн 7-оос 25-ны хооронд бид нар бас мэдээ авсан. За нийт төв сайн манай ерөнхий министрийн мэдээлэл 13 тохиолдлыг бас хамтарч удаа хамтсуулаад ич тусаарсан байна. Үүний 7 бол хилийн бонд бол ийм зүйл байгаа юм байна. Замун бод аа бод тал хэлсэн. Шинжилгээтэй холбоотой бүх хадгалт үзүүлэх үйлсээр шилжүүлж байгаа. За бид нар шатар сайдын 08 тушаал дээр ажиллаж байна. А мэдээлэл авсан зам болсон. Эрүүл мэндийн амбар болон хатаа жоргийн тугаш өөрчлөлт ажиллаж байгаа. За түүнээс бол нэвтрүүлэн байгуулсан зөвхөн зарчлаа. Яг бидээр хамаарч байгаа юм байна. Тийм ээ. Нэгсрийн 19 зөвхөн зарсан. Нэгсрийн 20 зөвхөн зарсан. Тэгэхээр олон улсын иргэдийн дүрмэс таарч байгаа чинь ийм дүрмэд энэ дүрмийн яг нормал заасан гэдэг нь хилдэг мэдрэгцээ тэр ах хэмжээ авч байна. За манай хилдэг бодлол дээр тэний дүрмийн дагуу ялангуяа жишээний тухайд зөвхөн бодлоос ажилтай тухайд хэлэх юм бол олон улсын дүрмийн 8-9-р хавсгалын дагуу ухаан зорчигч хэрэв халуурч байгаа экипажтай мэдээлэл хүрэхтэй үүнээс авч олон улсын хаг хэмжээний конвенцэд энэ бүрийн бас мэдээлэл хүрэхтэй. За эдгээр амжилт хэмжээ бол ерөнхий тал мэдж байгаа халууны хэлбэрлэл шинжилгээ хийж за асуу судалгаа хийчихв. Асуу судалгаа бол 14 одоо халдвар хүчин шинжилгээний асууж байгаа. Шагналж байгаа. За энэ бол бас эхлэн төрөөсөн дагуу 102-оор төсөөлж хадгалсан юм байна. Энэ бол 2-оос дээш шинжилгээний шинжилгээ хийхдээ түр тусаар түр тусаар гэдэг нь оптерийн эсвэл үнэлгээ хийж байгаа. Эсвэл үнэлгээ хийгээд ямар нэгэн одоо шинжилгээний одоо хүрээ бүгсэн одоо шинжилгээс хамаараа одоо шаардлагатай тохиолдолд хатуулчихсан. Тэгвэл сайн аргагүй юм дээр байгуулж бодож байгаа. За тэгээд бид нар бас энэ бүрэн эрдэмтэд бас уран сурчлаа. За хэдийн мэдлийн даалгах хэрэгцээ бас бодлогод хадаа 2-3 удаагийн цахим бодлого хийж чинь бас төрштэй байлж бол боломжтой гэж боддог. Явахгүй бас аз үйлч хийж чинь энэ бүрэн бид мэдлийн даалгах хамтарч ярьж байна. Спасибо.
Анчлуурын тухайд асууж байгаа гэж байна. За анчлуурын анчлуурын хэрэг та тухайн анчлуурыг ашиглаж түүний баталгаатай анч тогтоох боломжтой хүний нөөцтэй амын багуудах чанарын хяналтаа хэрэгсэн баталгаатай лабораториуд халдвар хүчний суудлын үндэсний төвийн томуугийн давалгаа давтар байгаа юм шиг. Зүгээр нь томуугийн хандлагыг тогтоог бид нар бас өмнө мэдээлэлээр үзсэн байгаа. Усан хэмжээ томуугийн хандлагыг тогтоосон үүссэн. Нэгжүүд бол баруун бүсийн анчлаа эмчилгээний төв хов, зүүн бүсийн анчлаа эмчилгээний төв дорно, за мөн орхон дахран аймагуудад ийм боломжтой боломжгүй байгаа. Гэхдээ бид бол энэ аншийг Улаанбаатар руу, Цэрцэг Улаанбаатар руу татгаж, Батлагаа аншийг Улаанбаатар руу халдвар төсөл судлын үндэсний төвдөр аншийг. Одоо үчлэг ятаанаас үгээд аншлаг хоёрдуун За нэг тохиолдолд нэг сорцсон нэг анчлуур хэрэглэн өчигдөр бол 200 анчлуур ирсэн байгаа. Тэгээд бид бол энэ шаардлагатай тохиолдолд анчлуураа тасрахгүй байхын арга хэмжээг авч үзчихжээ. Хариулын хувьд бол урьдчилсан байдлаар 24 цагийн дотор байна. Энэ анчлууд ирсэн гэсэн тийм Мэргэжлийн талаас асуулт байна. Одоо хиндийн ямар талаас хүн насарсан тохиолдолд хамгийн гол нь нэг үг ясуу гэдэг таваад тухайн үеийн юм бий гэх юм ямар хүн хоёрыг нь одоо хэвээр үргэлж хийж байгаа юм. За хиндийн ямар 14 настай хүмүүс өглөөний 40-р өглөөний 7:45-д Хөвчөө уушны хатгалтаа авсан зөвсөлсний хүнд утагчтай маш хүнд үгэд ирсэн. За ингээ эрчим хэмжлэгээний арга хэмжээ аваад бүгдийн биеийн байдал сайжруулах бол 4 цагт хүнд тасарсан байгаа. За энэ ойрын хайлтад нэг бүр энэ шалтгаан тодорхойгүй уушны хатгалгаа өчнөр уушны зөвсөлсний хүндрэлээр бол хүндрэл тасарсан. За энд бол ойрын хайлтсан 3 хүнхдийг бол тусаалж хэмжлэгээ хийсэн байгаа. Одоо тэр 3 хүнхдийн биеийн байдлыг хирийн базаа гэсэн юм байна. Шинжилгээ хатвар төвчөөс өглөө үндэсний төвөөр ирсэн хэцгийн хариу байна. 25-аас хойш нөгөөний биеийн байдал нь өөрчлөгдөв. Тэгээд 25 нас орчлоо гэж хэлж байна. Ер нь яг хатралгааны шил чанарын ямар хугацаанд нэмэгдлээ, ийм хурдан хугацаанд 8-аас алдсан хэл тохиолдолд 2-3 өдөр болчихлоо. За энэ хүүхдийн хувьд бол 24-өөс эхэлж халуурсан гэртээ байсан юм байлаа. Халуураад гэртээ байгаад байсан. Ингээд өчигдөр 27-ны өглөө өглөхт хүнд ирсэн юм. Халдлагын тийм хурдан хугацаанд 8-аас эхэлсэн юм. Яг коронавирус бусад тохиолдол байдгийг юм. Вирусын халдлагын үед бол бас энэ тохиолдолд бол би H1N1, H3N2 халдлагууд вирусээр үүсэлсэн халдлагын хүндрэлийн үед бол юм бичих хүндрэлч бас тохиолдол бий. Яг энэ хэрэг Гонконгийн амьд ирсэн онцгой хамт очиж ирсэн хүмүүсийн бас нэг ялсан даваа илүү хугацаа ямар даа гэж үсвэ. Үсэх хүмүүс хаах хэрэгтэй. Манай жилийн эмчтэй хэн дээр нэмж хариу өгөх вэ? Огцоор ирсэн мэдээлэлээ аваад бид нар яг л 8 цагт огцлуулсан. За энд бол ер нь маш яг огцонд халуунтай шинжтэй нэг хүүхэд байна гэсэн мэдээлэл ирсэн. Бид нар тэр халуунтай нэг хүүхэд түүний ойрын хамтсан нэг хүүхдийг одоо тусгаарлаж үзчих хийж хатгалт өчсөн судлын үндэсний төвд бол хяналт авсан. Чарт нэг хүн асуусан. За, хэдийн нэгжтэй антитоза түрүүний ясыг сэтгийн үгээр үгээр болсон.
хар хэмжээний хариу хэмжээ тодорхойлдог. За яг бол бидний бол бүгдэн татаг болсон яг их хэрэгтэй хамтайсаар хилцээртэй орсоо бонус бас хилцээ. Тэр хүмүүс бас бүгдийн мэдээллийг шуурхаад авчиж хамтарсан хариу хэмжээ авч байгаа. Зөвчлөлийн тухайд бол хоёр тохиолдол ирсэн. Тэгэхээр бид нар эхээс нь мэдээллийг авсан. Бид нар эхний хэсгийн хадартай ажилласан байгаа гэж хэлдэг. Энэ хүрээд бол манхуугаас хэсэгч байна. Ийм үнэ хэрэгс мэдээлэл уурчиж авсан учраас эрсдлийн үнэ замдаа бид нар бас төлөвлөв. Хоёр зорчиг бүх зорчигчдаас бусад нь арын суулгасан масэг зүйлээ хад тухайн үеийн дэглэмийн дагуу асуусан судалгааг авч ирсэн. Тэгэхээр энэ бусад 142 зорчигчд ямар нэгэн байдлаар эх хүндийн байгууллагын хамтлагийн тодорхойлтоор энэ эрсдлийн үнэ үзэл бидний бүгдээ бид нар уурчиж хэрэглэх үүднээс бүх зорчигчдын одоо асуусан түрүүн ярьсан 14 жилийнх одоо үнчний жилийн болон холбоот бодис хаягийг авч шийдүүлсэн байгаа энэ ажилтан байна. Гэхдээ бид нар энэ дээр тохиолдлынхаа тохиолдлын тодорхойлолтоор эдгээр хүмүүс ямар нэгэн байдлаар хандлуус гэж тооцож байгаа. Энэ өмнө дөрөн төрлийн коронавирусыг эмчилжсэн гэсэн манай усад ДНЖ-ийн 3 төрөмж байдаг гэсэн яаж уншилж ирсэн юм бэ? Тэгээд дээрэс нь 2015 онд манай генийн дараалалыг тогтоох судлах чадвартай лаборатори, цөм лаборатори гэдэг байгуулж хийжсэн юм байлээ шээ. Энэ лабораторийг одоо ингээд хүчин чадлаар нь ажиллуулах боломж байгаагүй юм уу? Ерөөсөө нэг чиглэлтэй гэж хэлдэг нэг ажилтж байгаа. Тэгэхээр хавтад
Сэжлэх тухай төвд байгаа юм ганцаар асуухгүй бол одоо манай хатгалт үйл судлалын үндэсний бүгдээр хайшаа амьд явж ирчээ. Бид шинжил юу гэдэг нь маань бас тухайн байгууллагын хаа ашиг ачаатай бас ачаа ингэж одоо бас явсад болгоод ямар ч байсан өөрийгөө шинжилгээ дамж чинь юм уу ямар вирусын өвчлөлт өвчлөсөн байх юм уу эксэл байх юм чинь юм уу ингэж бас орчлон сая одоо тохиолдлыг тодорхойлж байгаа бас одоо тэр талаас санхаарсаа гэж бодчих. Амбаар тараас суултан тэр амбаар шинжлэх ухааны сургуулийн дэргэдэх төл лабораторийг цөм лабораторийг яагаад энэ онцлогийг гэсэн мөн ашиглалтанд оруулж болоогүй юм бэ? Яг энэ лаборатори ашиглалтанд орсон бол яг энэ онцлогийг цөм лабораторид болоё гэж асуултаа. Амбаар дэ шинжлэх ухааны сургуулийн усуудтай холбоотой гэж та бодруул юм дээр амьдрал мэдээлэл авах. Тэгээд эхлээд шинхэ одоо энэнийг анхаарах одоо энэнийг хандлаа үү Тийм мэдээлэл бас өвчин ихтэй адвасны бидний авч байгаа дүрний анхны их сурвалжууд бид одоо ба мэдээлэл багтгүй байна. Гэхдээ анхнаасаа зөвхөн мэдээлэл хийсэн ихний өдрөөсөө ярьсан төрсэн байгаа юм. Маш их мэдээлэл. Тэгэхээр бид энэ мэдээллүүдээ бас одоо яг л салгаж анхныхаа мэдээлэлд очиход үүдгэж явж байгаа. Шинжлэх ухааныхаа дэвшлийн талаас аваад үзэхэд бол Дросын үнэн нэгжсэн онцлог вакцин ийм гадаж авах ийм шармалтууд бол маш олон газар явж байна. Энэ одоо өмнөх халдруудыг бас харьцуулах юм бол халдруудтай харьцуулах юм бол одоо шинжилгээний энэ дэвшлээс манай эрдэмтэд судлаач нар бол их хэцүүтэй ажиллаж байна гэж одоо энэ удаагийн тохиолдолд бид хурдтай ажиллаж байгаа маань гэж харж байгаа. За ийм гадаж авах бол мэдээж одоо клиникийн төсөл шинжилгээ явуул. Энэ бол авдаа бол онцон хүсэл байдлыг хатад авсан дуусах учраас хамаагүй багцтай зүйлүүд бол явуулт нь гээд бас таа бүхэндээ их хүч ийм дэвшил байна. Адны одоо их сургуучаас хэсэг юм мэдээд байх бидний тоо гэдэг юм бие. За Сайн уу. Өөрийнхөө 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 сайн
Монгол Улсын засгийн газар Сенатрийн ээлж бас уралдаан бүхэлсэн өдөр боловдсон. Эндийн маш тодорхой ярьсан эрүүл мэндийн яамандаа өөр үгсэн ба эргэндээ бодит мэдээлэл шуурхаан бүтээмжтэй хамтыг үүний дагуу бид бол та бүхэндээ өглөө болгон маш тодорхой шуурхаан мэдээлэл болгож байгаа. Ямар тохиолдолд кейсүүдийг үгүйсгээд ямар дээр нь ажиллаж байгааг гэдгээ бид маш тодорхой хэлж байгаа. А тэгээд манайшийн 11 цагаа үлдээл бүгэд тохиолдох үед нь бас мэдээлэл өгөөд явж байгаа. Та бүхэн эрүүл мэндийн яамны вебсайт, фейсбук, за твиттер нэмэгдсэн эдгээр аягуудаас мэдээллийг аваараа. А тэгээд одоо тухайн үед нь бас холбогдох юм бол бид бол мэдээлэл өгч байгаа. А дээрээс нь сайдын алтан даагуур хөргөний дагуу мэрэгчлийн эмчлэрийн зөвлөх баг гарсан. Энэ зөвлөх баг маань байнгын зөвлөгөөс сэргэлтүүдийн өөр өөрсдийнхөө чиглэлийн дагуу бичүүлээд өгөөж байгаа. Та бүхэн энэ зөвлөлтөнд биднэрт бас их сайн дэмжиж өгөөрэй. Яагадгүй өмчийн хэлбэр үл харгалзсан гэвэл мэдээллийн байгууллага бол энэ дээр хамтарч ажиллах ёстой гэдэг бол хэлсэн байгаа. За би одоо яг бас анхаарал сарних уу баг байгаа энэ үед та бүхнийхээ өгч байгаа үндсэн зөвлөмжүүдэд маш тавчга ярьчих. Дараас аваа маск зүүн зорчил хөдөлгөөнийг хязгаарласан байгаа. Шаардлага болвол эрсдэлтэй олон хүнтэй газараар явахгүй байна. Дулаахан байна. Шинэ дижиталтай хоолон сэргэлэн сайн унтаж амар одоо ялангуяа хөдөлгөөлөө тийм ээ. Ама хөтмөд зайлсан энэ зөвлөмжүүдийг өгье. Тэгээд өчигдөр эрүүл мэндийн яамнаас мэдээлэл гаргасан байгаа. Энэ мэдээллийг та бүхэн бас дахин уншиж сонсвэ. Сүүлийн өдрүүдэд цахим сүлжээгээр дэлхийн улс орнд дэгдэж байгаа шинэ коронавирустай холбоотой үндэслэлгүүд буруу ташаа мэдээллийг тодорхойгүй хаягнаас тараан олон нийтийн гүйцэтгэж ардлыг айлс үйлс татгуулахыг санаарах боллоо. Эмс та бүхний дэлхийн үүднээ байгуулалт эрүүл мэндийн яамныг сурвалжаас суурьсан мэдээллийг дагуу ажил амьдралаа зохицуулж үр хүн гэр бүлийнхээ эрүүл мэндийг хамгаалдаг өрөөж байна. Монгол Улсын засгийн газар шинэ коронавирусын нахалтаа сэргээдэг халдвар эдлсэн тохиолдолд авах хариу арга хэмжээг шуурхай зохион байгуулагдсан ажиллаж байна. Эрүүл мэндийн яам өмнө бодит байдлыг санаантайгаар бууруулж бодит мэдээллийг сарниулахыг оролдож байгаа аливаа өвөрмөлийг бүртгэн баримтжуулж хууль хяналтын байгууллага шилжүүлж Монгол Улсын хууль тогтоомжийн дагуу хариуцлага тооцох санааг өргөж байгаа болно. Эрүүл мэндийн яам дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэргэжлийн баг хамтран шинэ коронавирусын талаар өөрийн огны болон бүх найрамд хятад ард улс дэлхийн дахины бодит мэдээллийг Монгол Улсын гадаад нэгэн яамны шуумаар өдөр бүр олон нийтэд хүргэж байгаа болно. Монгол Улсын эрүүл мэндийн яам 2020 оны сарын 20-нд гэсэн байна. За тэгэл маргааш мэдээллийн цагаар явуул. Тэгэхээр нэгдсэн улс орнууд